Болж бай. Болж бай. Хаал бус. Цуухай халааж бай. Мэдлээ мор бус. Аав, ээж, би сая морь харж байгаа тэнгэрт нисдэг давааг харлаа. Балаар авдээ тийм юм байдаггүй юм. Хоолоо ид. Би идэхгүй, өнөөдөр мацаг барьж байгаа. Морь одоо Жалан мэнд юу гэж явсан юм бол? Наадах чинь 0 орсноо ярьж байхгүй. Бай зорой. Чи яаж 0-д байхдаа тэнгэр хардаг юм? 0-ын дээвэр цоорчих уу? Гүү. Яагаад гадаа ил задгай шээгээд байгаа мөн хян? Йоо, ээж, модон жорлон гэж шиг газар яаж тухтай бие засах юм? Гэр орноо жорлон гэх гээд байна уу? Йоо, зүгээр л нисдэг таваг харсан гээд байхад. Донгослоггүй маргааш шалгалтандаа бэлд. Норвоо нааш ир. Яасан яндаа? Энэ компьютер гэнэт унтарчхаад тасдаггүй. Хулганаа солиоч дээ. Шив шинээр нь авсан хулгана штэ. Энэнээс болоод ажиллахгүй байна гэж байдаг юм уу? Үгүй хараач дээ, хулгана шатчлаа штэ. Компьютер бас шатчихсан уу? Үгүй яаж байгаа юм бэ? Ах нь засаад өгнө. Зүгээр. Норвоо аяга тавгаа угаа. Үгүй юу ч идээгүй юм чи би яхаараа угаадаг юм? Тэгвэл очиж тэр жорлонгоо цэвэрлэ. Чадахгүй. Юу гинэ муу хагаран хоорой. Яа, та нар ч гэсэн бүдүүн штэ. Яа. Яа. Хөөе, юу хийгээ суугаад байгаа юм? Сүнсээ хүлээж байна. Мэ, ундаа уух уу? Хэдийг авсан юм? Нэгийг л авсан. Хүнсээ цоглуулъя бос. Хүргээд өгье. Норвоо өнөөдөр шалгалттай штэ. Агаа дэлгүүр харъя. Та нар түрүүлээ орж бай. Араас чи очъё. Өө, та баталгааны хулганаа мартчихлаа. Энийг иддэг юм уу? Тэгвэл баталгааны хугацаа чинь л дуусна даа. За, би ер нь тэжээгээр шийдлээ. Идэ ид. Энэ чип шатчлаа. Танайх засдаг уу? Энэ ч дээ авах үнэгүй л болсон байна. Танайд тэр компьютер байгаа юу? Уучлаарай. Хөглөө сүүлийнх нь зарагдаад дуусчихсан. Дараа 7 хоногоос л ирэх байх. Тэгвэл нэг шинэ баталгааны хулгайч даа. За нүү намайг хулгайд байна гэдэг. Хм? Хаач ч юу? Яндаха. Хүш Бэверли. Харийнхан тасрын төвд бууж байна. Хар даа. Энэ одоо юу вэ? Төмөрлөө юу? Ээж, өчигдөр нэг таваг харсан гэж хэлээ үсттэй. Таваг шиг харагдахгүй л байна та. Нисдэг тавга. Хоол хүргэлтийн онгоц юм уу? Бид энэ гаригт энхийн зорилгоор соёлын солилцоо хийхээр айлчилж байна. Энэ гал гайхамшиг технологийн ололт. Үүгээр хормын төдий хуруу хөдлөх галтай болно. Наадах чинь газ нь дуусчихсан юм биш үү? Надаас гал авах уу? Нэг хуруу хөдөлгөх төдийд чи төмрийн хэсэг болж хувирна. Биднийг доромжлох гэж ирээ юу? Буугаа буулгаа өгшөө. Юу гэнэ сонсъё л доо. Бид зүгээр л нарийвчилсан юм аа. Та нарын технологи маш өндөр хөгжилд хүрснийг бид анзаарлаа. Та нар яах гэж ирэв? Бид та бүхэн амьтдын төлөөллөөс анх удаа саран дээр гиших боломжийг санал болгож байна. Бид нар саран дээр очиж яах юм? Намайг аваад явчих л даа. Би сар руу явъя. Тийм ээ, сар. Бидний хөлөг тийм ч том биш учраас цөөн зорчигч авч явах боломжтой. Тиймээс та нарын дунд хоол идэх тэмцээн явуулъя. Тэгвэл гахай нуудал ялна штэ. Тийм шүү, шал утгагүй тэмцээн болно. Уралдчихъя. Тэгвэл хэн түрүүлж өглөөний нарыг харснараа уралдъя. Буцаад бай. Чи дандаа булхайцдаг үсттэй. Хэн чанга гуцгаа үзвэл ямар вэ? Шууд алалцаад амьд үлдснээ авч явъя. Надад нэг санаа байна. Хамгийн шударгаар нь сугалаа явуулцгаая. Болж байна. Хэн хэндээ гомдолгүй. Сайхан санаа байна. Бид сугалаа сугалуулъя. Тийм ээ. Хөөх. Чамд бас таарчихсан уу? Тийм ээ. Чамайгаа сар руу дагуулж явна. Юу вэ? Яагаад зөвхөн гахаануудыг авч явах гэж байгаа бэ? Гахайнууд азтай л байна. Чадаж байгаа юманд арга байхгүй. Яриач тэ мал сүхээ чи роботуудад мөнгө өгч өгсөн юм биш үү? Яалаа гэж тэ хүрэл соёо минь. Би энэ роботуудтай ямар ч ажил хэргийн болон хувийн харилцаа байхгүй. Яг л чамтай адилхан анх удаа л харж байна. Тэглээ ч сугалааны материалыг роботууд тараасан. Энэ удаад ч юу яах вэ? Би буруугүй. Гахай, гахай. Яагаад заавал гахай гэж? Та нар үнэхээр энэ харийнханд итгэж байна уу? Би өчигдөр л гэхэд нисдэг таваг харсан гэдэгтээ эргэлзэж байлаа. Одоо бүр тэдэнтэй цуг энэ онгоцоор саран дээр буух гэж байгаадаа итгэж чадахгүй л байна. Балайраад бай мулгуу хиам минь. Энэ харийнхан та нарыг үнэгүй сарны аялалд дагуулж явна гэдэгт итгээд байгаа мó? Чи энэ сугалаанд хожоогүй. Яагаад бог мал биш тарган гахайнуудыг сонгосон гэж бодож байна? Үгүй нээрээ азтай юм аа бид нар. Алив наад өндгөө сайн ажиллуулаач. Чи чоноо байсан бол ямар амьтан идэх вэ? Тарган уу туранхай? Та юу гэх гээд байгаа юм бэ? Би удахгүй турчихна. Тэглээ ч зарим чоно хөөхтэй мах иддэггүй гэсэн. Гахайнуудыг найдлах гэж байна. Үгүй дээ ах минь гахайнуудад үйлчлэх гэж байна. Гахайгаар үйлчлэх гэж байна. Чиний нэрийг менюн дээрээ тавих гэж байна. Чи ямар ч сугалаанд хожоогүй. Агаа та сугалаанд хожоогүй дээ бүү гутар. Робот юу гэж гахай идэж байдгийг? Баяртай. Шалгалт. Чи өнөөдөр шалгалттай биз дээ. Чимээгүй ээж сонслоо. Таны зөв. Энэ роботууд гахайнуудыг идэх гэж байгаа юм байна. Тэгсэн ч шалгалтаас дээр сонсогдож байна. Буржмаа эгчээ. Та танихгүй хүнээс чихэр битгий авч байгаарай гэж хэлдэг байсан биз дээ. Самбуу анх надад чихэр өгч танилцж байлаа. Үгүй тэгээд яах гэж тэгэж хэлсэн юм? Ёндоо чи ганц удаа олтгоод дүүгийнхээ өмнөөс аялаач. Та нар чи яаж чавэ? Битгий энэ онгоцонд суу. Та аялалдаа яв яв. Дүү нь мухлагийг тань ажиллуулад байж байна. Баашгүй. Баярлалаа ёндоо. Шарсан корн аваарай. Шарсан корн аваарай. Хүүш хаачих нь уу? Халив гялс гурыг боочих. Аа, жаахан удахаар байна даа. Уучлаарай. Танд хэрэгцээтэй бүх зүйлс дотор байгаа. Тэгвэл энэ ундаа байгаа мó? Аа, энэ ундаа байхгүй л дээ. Гэхдээ хангалттай их ундаа байгаа. Хурдан галаа нэмээд хэлтэй. Түлэгдчихнэ штэ. Алив холж бай. Доржоо, Бата, Малсүх, Норов, Буржмаа. Самбуу. Тавтай аялаарай. Баярлалаа. Хүй, намайг хүлээгээрэй. Намайг мартчихлаа. Оо, тос хоргоож түлэгдлээ. Янзтай. Бэверли ч азгүй юм аа. Гэгээн хям ямар том газар вэ? Байз би жижигэрчихсэн юм байх даа. Би ямар турмаар байгаагаас биш жижигэрмээргүй байна штэ. Зүгээр дээ. Чи сая орон зайн компактороор орлоо. Буцаж гарахдаа чиний хэмжээ энгийн болчихно. Одоо бүгдээрээ манай үндсэн заал руу явж байна. Би та бүхний аялалд зориулж тусгайлан зоог бэлдсэн байгаа. Зоог? За, маргаашнаас л яг дуръя.